Засгийн газрын их газрын дарга саяхан засгийн газрын мөрийн хөтөлбөрийн биелэлтийн асуудлаар мэдээл хийсэн. Тэгээ энэ эрх баригч нар бол юу гэж ирсэн гэхэлэр 2020-оос 2024 оны засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр 74.5% биелэгдсэн гэж хэлж байгаа. Одоо нөгөө 70% чинь үлгэршил юм болж байгаа юм л да. Өнөөдөр засгийн газрын мөрийн хөтөлбөр хэрэгжсэн бол доллар 3000 хүрэх байх гэсэн. Хил гайл нээлттэй байх гэсэн. А иргэдийн цалин орлого нэмэгдэх байсан. Яг тэр энэ хүмүүс мөрийн хөтөлбөрөө тийм юм бичсэн. А харамсалтай нь юуг үндэслээд засгийн газрын мөрийн хөтөлбөр 74.5% хэрэгжсэн гэж засгийн газрын дарга хэрэглэх газрын дарга ям дөрж ярьсныг бол би бол үндэ ойлгохгүй байна. Энэ хүмүүс бол бүр ичгэ болцсон юм байна. Ер нь ям дөрж ирсэн хүн бол шорон борч чаддаг. Хүмүүсийн шоронд хийж чаддаг. А тэрнээс биш энэ улс орны иргэдийг ажилтай орлоготой байлгаж бол чадахгүй л дээ энэ хүн. Энэ үнэ чаддаг юм бол шорон л өрчд. А бас бусдын өмчийг хураа чадна л да. Энэ төр зэгчэн бол дээрэмчдийн төр боллоо. Хууль гаргаад, доктор шийдвэр гаргаад, хувийн хувийн өмчөд таалддаг ирээд цэргүү дээрэмчдийн төр болж хэвэрлээ. Ер нь коммунистуудын аран шиг ийм л байдаг. Нямдорчор тэргүүдүүлж байгаа, нямдорчор гал тогоо бариулж байгаа засгийн газрын бодлого бол ийм байхын ч аргагүй юм шиг би сүйдэ бодож байгаа. За дээрэс нь Монгол Улсын валютын нөөц тэрбумаар багассан гэж энэ улсын хурлын төсвийн байнгын орон дээр холбогдсон хүмүүс нь өөрсдөө яриад ирсэн. Ягаад өнөөдөр валютын нөөцийг хэвийн ханх нөхцөлийг ажлыг ханхгүй байгаа гэвэл эрх баригч нар энэ Монгол банк энэ хүмүүсийн ажил шүү дээ. Саяхан хойшоо хэлэр маш хэмжээний валют гарсан тухай байна. Өнөөдөр рубль дэлхийд дахиад үнгүүдж яхад Монголд яхаар 28 төгрөг хэвээрээ байж дээ. Энэ ямар бодлого вэ? Энэ хинээ бодлого яваад байна. Энэ дээр бол энэ эрх бүхэн хүмүүс одоо тайлбар өгөх ёстой. А дээрэс нь хариуцлага гарах ёстой. Өнөөдөр ажилтай орлоготой байж ийж иргэдэн архи уудаг болохоос биш. Архиг асгах шоу үзснээр архинаас гардаг юм л да. Адууг бүхэл гэж арчлын үнцүүлийг хамгаалдаг юм аа. Арчлын үнцүүл зарчмыг чи өөрөөр хамгаалдаг. Тэгээ Монголд явж байгаа улс төр нэг ийм л эмнэлтэй дүр зурруулд орлоо штт. Өнөөдөр ажилгүй орлогогүй байгаа иргэд яаж салин орлого амжилттай амжиргаантай хүрхүү гэж бодож яхад юу яасан чихэр нэгцсэн ундааг багасгах тухай вэ? Их хурлын гишүүдээ. Та нартай хариуцлагын хуулийг бариад гүйлтээ. Энэ хариуцлахгүй задарсан дарга нартай хариуцлага тооцдог тэр хуулийг батлуулах гэдэг нь улс их хурлаар. Юу яасан чихэр нэгтэх, сахар нэгтэх вэ? Та нар энэ бодит амьдрал дээр ор, иргэдийн амьдрал дээр явал та. Хаа нэ тэр зүйлч. Өнөөдөр зарим дарга нарын валютын ханш өссөн нь явж уч хэдэн бизнесменүүдийн тансаг хэрэглээтэй холбоотой тайлбарлах гэж байна. Өнөөдөр уучлаарай, Монголын бизнес эрхлэгч нар цалингаа яаж тавих вэ? Зардлаа яаж хэмнэх вэ? Яаж зээлийнхээ эргэн төлтийг төлөх үү гэж толгоёо гашлаж явж байхад яаж тэр хүмүүс тансаглах юм бэ өнөөдөр? Өнөөдөр үнэхээр хилээр тийм олон өндөр тансаг хэрэглээ үнэтэй машинууд орж ирэх гэж цовж байгаа бол тэрийг танаа намайг дагаж байцсан хэдэн хүмүүс л захиалсан байна шүү дээ. Энэ эрх баригчдыг дагаж хөлдсөн тэр хүмүүсийн захиалсан үнэтэй машинууд л байна шүү дээ. Өөр энд тэр машины худалдаж авах чадлаа өнөөдөр Монголд байхгүй. Одоо бити тэр шударгаар бизнес хийж байгаа бизнес өдрөө дайраа. Та нар одоо болно. Та нар баахан амлсан. Ийм бодлогод яваад байгаа ма. Тэгм учраас би бол энэ эрх баригчдын энэ бодлогоо эргэж харахыг хүсэж байгаа юм. Хоёрдугаар шаардлага тавьж байгаа юм. Одоо оюу эрдний ерөнхий сайд санаачлага ав. Наа шорон барихаас өөрөмж чадахгүй, хүний шорон тгээс өөрөмж чадахгүй, наа засгийн газрын хэрэглэх газрын дараа хөөж явуул. Наад хүн чинь 30 жил Монголыг хорлоо штэ. Наад хүн чинь Монголыг аврахгүй, наад хүн чинь эдийн засгийн нэг ойлголт мэдхгүй. Арчсан нийгэмд чөлөөт нийгмийг яаж удирд гарга барил наад хүнд чинь байхгүй. Наашин зөвөл коммунист хүн штэ. Тэгвэл та нарын наад арга барил сэтгэлгээ чинь болохгүй нь.